Цүшимийн жуулчид. Ашгүй нэг талхны мухлаг хотод ирлээ. Ингээд бүгдээрээ баярлалаа гэж үсгээе. Хаятаа! Тийм ээ. Ой, хар даа. Энэ бялуун ордон байна. Өө, ямар гайхалтай юм бэ? Их гоё шилтгэн юм аа. Нүцгэн штэ. Би хамгийн том шүтэн биш хэрэг чинь. Би чамд хайртай. Аа. Өө за. Сүши хотоос жуулчид ирсэн гэж сонссон. Хар бас бүтлгүй амьтад байна. Сүши хотын жуулчдыг баян гэдэг. Тэдний оронд би баян болохын тулд яаж мөнгийг салгах билээ? Аха! Тийм ээ. Тэнэг юм чинь бүтэж магадгүй. Аа. Хямдрал 1 доллар. Энэ юу вэ? Хямдралтай худалдаа байна. Бас бүх цэцгийг хямдарч. Ямар хөөрхөн юм бэ? Энэ бас ээч гэсэн. Ямар хямдхан юм бэ? Тэр чипс загас барьлаа гэж. Одоо бүгдийг зах дээр зарнаа. Юу вэ? Ой туна, чиний сашими үс алга болчихжээ. Аа? Хаашаа алга болчих вэ? Хулд чиний үс ч гэсэн алга болчих над шиг халзан болчихлоо шүү дээ. Аа? Миний салман алга болчихож. Миний дүрс, хайртай дүрснүүд минь. Миний шарсан өндөр ч гэсэн алга болчихож. Хэн нь ийм юм хийдэг байна? Гадаад руу аялвал аюултай гэж мэдсэн юм а. Бидний үсийг аваад явчихлаа штэ. Аа! Тэрийг унш даа. Үсээ буцааж авмаар байгаа бол энэ байшин руу ир. Энэ залуу хэрэгтэй юм байна. Явцгаая. Хөдлөөд. Хатгаас өмнө хурдан очиж авъя. Ямар их уур хүрч байна. Ёстой бүдүүлэг юм. Ямар их уур хүрч байна. Явцгаая. Бидний үсийг буцаагаад өг. Бүгд энд байна шүү дээ. Ёстой гоё харагдаж байна. Энэ чинь биднийх. Хөөе, автомат машин байна штэ. 1 сая. Ямар их юм бэ? Бидний юмнууд штэ. Машиныг цөмцгөөд онгойлгоё. Тийм ээ. Бидний юмнууд. Одоо хэнийх болсон гэнэ? Юу ярьж байна? Мэдээж минийх болсон. Миний газар нутаг руу зөвшөөрөлгүй халдвал шоронд орно. Виу виу цагдаа мэднэ үсттэй тийм ээ. Хой, муу хулгайчаа. Бидний үсийг хулгайлчхаад Үсийг нь барьцааж мөнгө нэхэж байна. Уучлаарай. Би үнэ гаргадаггүй шүү дээ. Талхны мухлан хотод ингэж л бизнес явуулдаг. Ингэхэд нээрээ та нар үсгүй байж яаж онгоцонд суух юм? Хайртай сашими чинь байхгүй бол та нар паспортны зураг шиг харагдахгүй. Тиймээс гэртээ харимаар байгаа бол надад бэлэн мөнгө авчрах болж дээ. Муу мангас. Туна сэтгэлээ бариарай гуй. Туна. Туна. Эндээ ингээд гацчихлаа. Хэзээ ч гэртээ харьж чадахгүй нэ. Үгүй ээ, ууж өгч болохгүй. Бүгдээр юу хийж чадах билээ? Тэрийг хар даа. Цэцгийн самбар байна штэ. Царайлаг нь үнэн штэ. Гэхдээ тус болохгүй штэ. Үсээ яаж авах вэ гэдгээ л бодоцгооё. Үгүй ээ. Сайн хар л даа. Тэр алдартан энэ үс чинь үсээ засуулдаг гэсэн байна штэ. Ноён талх энд ажилладаг уу? Тавтай морил эрхмээ танд яаж туслах вэ? Нөгөө бид Сүши хотоос ирсэн юм. Бидний үсийг хулгайлчихсан юм аа. Тусламж хэрэгтэй байна. Юу? Сүү яасан бэ? Ноён талхаа. Ой, бидний үсийг хулгайлчихсан юм. Уг нь толгой дээр их гоё сашимитэй байсан юм л даа. Таны хийж чадах ямар нэгэн байх л ёстой. Бидэнд туслаач дээ, тэхүү. Ой. Тэгэхээр та нар жинхэнэ сүшиний хэсгүүд байсан байх нь. Тэгэхдээ бүгдээрээ бөөрөнхий будаа болчихвол гэртээ харьж чадахгүй тийм биз? Тийм ээ, тийм. Та нар алзахгүй. Бүгдийг чинь эсэн минь гэр лүү чинь буцаана. Сүү яваад агуулахын өрөөнөөс тэлцэг нүүр аваад ир. За. За. Эрхэм Такояки энэ хутгийг өөрөө хийсэн. Ямар гайхалтай юм бэ, ноён талхаа. Зүгээр суут юм аа. Хөөх, та үнэхээр гайхалтай. Яасан ч эелдэг юм. Дараа талхны мухлах хотод ирэхээр чинь өөр загвараар засч өгнө. Ноён талхаа. Та бол миний хайр халамж, ноён талхаа. Баярлалаа, ноён талхаа. Жинхэнэ суутан. Та бас нэг сэтгүүл дээр гарчихаж. Энэ удаа бас юу гэж байна? Даруухан баян гэхээр би даанч мундаг юм даа. Алдартай байх хэцүү шүү. Аа, гадаа бараг сая үйлчлүүлэгч байна. Тоглож байна. Аа! Даалгаврынхаа мөнгөөр шинэ үстэй болсон. Чихэр сушийн хамгийн гоё гэсээ аяллын бүх сэтгүүл дээр гарсан байна лээ. Би донцоод байна. Би ч ялзарсан загснаас өөр юу ч хоцорлоо доо. Сая гэж арайхан нүглэгч. Сайн уу, талхаа? Сайн уу, сүү? Сайн уу, Шоко? Сайн уу, Зайцхан? Алив хамтдаа.